За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэнд Easy One Up систем хэрхэн ажилладаг вэ талаар танилцуулъя. За, энэ Club 500 маань Easy One Up CGM сайтаар бүртгүүлсэн хүмүүсийн клуб байгаа. За, та өөрийнхөө хувийн интернет бизнесээ эхлэхийн тулд эхлээд зөвхөн нэг удаа спонсортоо 500 доллар, админдаа 50 долларын нийт 550 доллараар эхлэх боломжтой байгаа. За, та доороо нэг хүн элсүүлсэн тохиолдолд өөрийнхөө анхны хөрөнгө оруулалтаа буюу 500 доллараар эргүүлэн авах боломжтой. Харин тэр хүн маань дахиад нэг хүн элсүүлсэн тохиолдолд тэр хүн өөрөө 500 доллараа эргүүлэн авах боломжтой. За, тухайн хүн маань Б хүнээ элсүүлсэн тохиолдолд танд 500 доллар ирэх юм аа. За, харин та хоёр дахь хүнээ элсүүлсэн тохиолдолд таны хоёр дахь хүний чинь мөнгө таны дээд талын спонсор руу шилжинэ. Харин тэр B2 хүн маань эхний хүнээ элсүүлсэн тохиолдолд мөн адил тэр B2 хүн маань өөрийнх нь 500 долларыг эргүүлэн авах юм аа. За, B2 хүний Б хүн орсон тохиолдолд таны спонсор руу 500 доллар нь очдог байгаа. За, харин таны А1 хүний Б хүн чинь эхний хүнээ элсүүлсэн тохиолдолд мөн адил өөрөө 500 доллараар эргүүлэн авах боломжтой. За, энэ мэтчлэн хүн болгон зөвхөн анхны хүнээ хийсэн тохиолдолд өөрийнхөө хөрөнгө оруулалтаа эргүүлэн авах боломжтой байгаа. За, харин А1 хүний Б хүний чинь хоёр дахь хүн орсон тохиолдолд танд 500 доллар ордог байгаа. Тэр Б хүний чинь дахиад хоёр дахь хүн орсон тохиолдолд мөн адил танд 500 доллар ордог. За, энэ мэтчлэн А1 хүний бүх Б талаас та хязгааргүй 500 долларын орлого олох боломжтой. За, харин гурав дахь хүнээ та өөрөө элсүүлсэн тохиолдолд танд 100%, одоо 100% борлуулалт болох 500 доллар ордог байгаа. За, үүнтэй адилханаар гурав дахь хүн маань эхний хүнээ элсүүлсэн тохиолдолд тухайн хүн өөрийнх нь 500 долларыг эргүүлж авдаг. Харин хоёр дахь хүнээ элсүүлсэн тохиолдолд танд 500 доллар ирдэг байгаа. За, яг энэ арга маань цаашаа таны А4 дэх болон А5, А6, А7 гэх мэтчлэн хязгааргүй та хүн бүртгүүлээл байх юм бол, тухайн бизнест хүн оруулаад байх юм бол та 500 доллароо өөр дээрээ авдаг байгаа. За, эндээс юу харагдаж байна гэхээр зөвхөн та хоёр дахь хүнээсээ бусад бүх өөртөө өөр дээрээ элсүүлсэн хүнээс 500 доллар авах боломжтой юм аа. За, жишээлбэл яг за жоохон буруу зурчихсан. За, яг энэ одоо энэ загвар маань бүх таны А3, А4 дэх хүндээс яг адилханаар явагдана гэсэн үг. За, энэ дээр жишээлбэл нэг дэх хүн энэ, хоёр дахь хүн энэ, за гурав дахь гээд яг энэтэй адилханаар ингээд хязгааргүй орлого олох боломжтой юм аа. За, жишээлбэл та энэ дээр энэ жишээн дээр болохоор за эхний хүнээ бүртгүүлсэн байна, хоёр дахь хүнээ бүртгүүлсэн байна, гурав дахь хүнээ бүртгүүлсэн байна, дөрөв дахь хүнээ бүртгүүлсэн байна. За, энэ дээр юу гэхээр та дөрвөн хүнээс дөрвөн хүн бүртгүүлээд 1 2 3 4 5 6 7 буюу 3500 долларын одоо борлуулалт хийсэн байна. Үүнээс ганцхан B2-оос та 500 доллар авахгүй. Бусдынгаас нь бүгднгээс нь авч байгаа. Бүгднгээс нь гэдэг нь маань энэ нэгээс 2 3-аас авч байгаа. Тэр хүмүүс маань доороо ажиллаад яг энэ жишээгээр ажиллахад та нийт 3500 доллар олсон байна. За, эндээс өөрийнхөө энэ бизнест оруулсан хөрөнгө оруулалт буюу 550 доллараа хасахад 2950 доллар буюу одоогийн ханшаар ойролцоогоор ийм Монгол мөнгө болох нь байна. За, энэхүү тайлбар нь зөвхөн жишээ бөгөөд та үүнээс илүүг олох боломжтойг бас санаарай. За, Easy One Up MN сайт нь болохоор одоо тус сайтаар дамжуулан бүртгүүлсэн хүмүүстээ маш их давуу талуудыг олгодог байгаа. Тэгээд энэ сайтаас бас та бүхэн үзээрэй. За, яг одоо хувийн интернет бизнесээ эхэлцгээе..